Орон нутгийн сонин сайхан ололт амжилтыг үзүүлж байдаг эргэх 4 цаг нэвтрүүлэг албан томжилтоо өвөрлөн төв Өвөрхангай аймгийн нутгаар явж байна. Хөдөө бүйд нутагт өвөрмөц оршихуй ондоошлыг бий болгож хүн зонон тодтогж байдаг хөдөлмөрч ард иргэд аж төрдөг билээ. Бидний нэвтрүүлэг Өвөрхангай аймгийн 30 ус сумаас эхэллээ. Аргалантын нуруу, аргуйн гол, мөнх уул, Монголын хоолой, баг богд их өшгөг гээд уулсын бараатай их говьд өр унаж цаг наашлах үеэр зочилсан юм. Энэ нутагт бүрэлдэж буй Монголын хоолойгоор овгласан Тэмэн сүргийн үйлдвэр омг нь хүрэн голдуу зүстэй, хос цогдортой, тавир хев шинжийг хадгалжээ. Дөрвөн зүхтэй Тэмэн сүргээ бэлчээсэн Тэмээний соёлыг дэлгэрүүлж яваа энэ малчин бол аймгийн аварга Тэмээчин Тэмээг уйж сойхороон алдаршиж яваа жаргалын цэдэн дам байлаа. За, эсвэл нэг инг утганы гонгонаан донд уулзж байна хоёула. Хавар цаг сайхан байна танайд. Аа, тийм ч сайхан цаг сайхан байна. За, өчигдөрхөн л бид нар бэлчээрт дөнгөж тэнцэж байгаа ботхотой тарлалг. Өмнө эмзэг төрхөн амтын юм а ботх гэдэг бас. Ер нь эмзэг шүү. Ер нь хөтмөн. Ягн хөтмөн шорхтой амархтой хөтөл их амархан байрна. Энийг өөрөлдөхгүй тулд тэгэл өглөө арай өдөр шинжээг хөшөх бол тэмээ мал надад их хэцэлтэй гжил байжэлж авчээ. Мал хэж жинтэ. Нэрнээсээ хүртэл сайхан нутаг юм танай энэ ав. Дөрвөн зүгтээ танайх одоо тэмээ мал нь бэлчиж байгаа харагдана. Тэр энэ мөнхийн задраа гэж ямар учиртай газар уу? Задраа ус энэгээр их хэлбэгтэй. Тэгээ тэрийн дахаа тэгээд мөнх хоёр хайрхан ооллон гэд манай гэрээ эртэлт байна та. Тэгээд энэ хоёр хайрханыхаа хойгор урдуур тэгэл тэмээгээ малж бэлчиж малж ирсэнтэй. Одоо бог мал бол хавар цагт одоо ногоо гарахаар жалгын нэг одоо судгийн нэг болдог шүү дээ ингээд тараад л. Тэмээ ер нь хэрэг ногоо хөйдөг юм тэм. За бас ногоо насаа шилтгэл ногоо бас таруугаар бол шингэн дөөгаар бол тэгэл бас ногоо хөөн харга бүтөөгөл бас л бүтэр тал явна. Ногоо нэгэн жиг сайхан гараад ирэх юм бол гайгүй ер нь бүтэрх нь ер нь бас гайгүй шүү. Харганы толгой цэцгэлээд ирэхэр чил л одоо тэмээ ногоотой залгаж ийн гэсэн үг үстэ бог малар бол. А тэг ин харганы толгой цэцгэлээл ирэх юм бол тала бас харгаа өгсөн тэмээч ус гүцэхдэггүй шүү дээ. Бэлчээр холдоо. Бэлчээр бол. За нэг 100 тэмээтэй хүн бол нэг 300 сая төгрөгтэй хүн гэж байгаа эдийн засгийн өргөжөөр тооцож үзэх юм бол тэгэхээр бас л одоо сайхан аж ахуй эрхэлж байгаа ийм хүмүүс юм аа. За тэмээг ууж уралддаг энэ тэмээний соёлоороо нэлээд одоо алдаршиж байгаа бол та Японы телевизээр бас гарсан гэв. Энэ тухайгаа бас нэг уучлаач. За Японы телевизээр Японы сурвалжлагаа ирж Японы энэ хоёр бүхт Монгол тэмээ гэдгийг Япон таниулахын тулд ярьж сурвалжлагаа хийсэн. Хоёр бүх тэмээ гэдгээ юм утсан Японд таниулж чадсан байх гэж хатж байна. Монгорожива мукашикара ракудао донуфуни кацуёште кимаштака. За одоо ерөөсөн хоёр бүхт тэмээг бол үнэлгээ эдлэгэнд бол зөвлөлтөр бол жин тээж нүг сууж явдаг байсан. Сүүлийн үед энэ тэмээний соёл тэмээг эдлэх энэ арга ажиллагаа нэлээд одоо сэргэж дэлгэрч байгаа юм болов уу гэж бодож байна. За энэ ажлын одоо нэлээ ихэнд нь бол танаа нутгаас та одоо яваад байна тийм ээ. Одоо арай түргэнд бол жин тээж онч эдэлж байсан энэ үггүй болчих гэдэлхгүй одоо сүүлийн үед бол тэмээг уралдуулж тэгээ тэр сэргээх талаар тэгэл ерөнхийдөө тэмээний янз бүрийн уралдаа зохион байгуулж их өргөн дэлгэр авах болохыг л бодож явахтаа. Тэмээний уян соёлын тал дээр ямар ямар одоо арга ажиллагаа хийх вэ? Тэмээгийн бол хамгийн түрүүнд өнгөрүүлэл ямар ч хэсэ сайхан өнгөрүүлж ирэл тэгэл тэрний дараа онч эдэлж уралдуулж сайж тэгэл тэгэл наатамд зөнтэй тэгэл тэмээний одоо хурд гэдэг юм уу угшил хурдны тэмээ гэж байх уу хурдны тэмээ гэж байгаа манай монголоо өмг гэдэг нь бол монголоо тэмээ гэдэг чинь бол их сайхан том биерхөө цэцэрхөө их том тэмээ нэт ди Oh, God.
Унахад бол бас техник байна уу? Яасан хэвсэлтэй юм чи? Аа техникээр байд байх уу? Байд байх уу? За морь төмөн дээр хаач гэдэг очихдээ ер нь нэг тийм бэлтэлтэй юм зүгээр эвгүй очиж байгаа нэг гайгүйч ихсэн. Тэмээчин цэдэн дамбын хувьд эрхэлж буй аж ахуйн хэлбэрээ өөрийн сонирхолтой уйлдуулж тэмээг ууж сойж уралдуулснаар чамгүй амжилтанд хүрээд байна. Хамгийн гол нь тэмээгийн унлаг эдлэгэнд оруулж хүнтэйгэн уламчиг ойртуулжээ. За хурдан тэмээг одоо үзэж дуулж байснаас яг одоо тэмээг нь ууж сойдог юм хүнтэй уулзж байсангүй танин мэдхүйн талаас олон сайхан мэдээсэлт дууллаа. Тэгээд танаа энэ хурдан сайхан тэмээнүүдийн нуруунд дээр нэг гарч үзэж болох юм болов? Аа боллоо яг хурдан тэмээнүүдэд барилж яваа ялцсан байна. За аль нь хамгийн номхон болж гэнэ вэ? Энэ хурдан тэмээн дээр номхон уу гай? Номхон. Би ч босч ярддаг тэмээн дээрээс олч байсан хүн шүү дээ. Агаг. Гэр ятчих. Одоо алдахгүй. Ами тэмээн дээр март. Ами бас очлоо. Гөм өндөр. А там нэг тест. Хойш тест. Ерөнхийдөө утас ол өйтч юм би чинь дараа дандаа тийж хийдэг болохоор чинь ер нь сүд зүр үзэр дээр суугаа гэж бохгүй ер нь гарсныхаа хэцээр их бол арга норж ирдэг болчиход шүү дээ. Гадуугаар бол одоо арга таралж байна шүү дээ сая тийм ээ. Тэгэж. Тэгэл энэ уралдааны онцлог хатруулж байгаа юм шиг ингэж урддах зөв үү одоо цогулж урддах зөв үү? Гатралж уралдсан зөв. Тишүүлэх л гэдэг. Тишүүл. Тий. Цогулахаар болохоор тийм өөр хамаг бяр чадлаа ангаргаад цуцхан амрах. Тэмээний одоо идэх ахгүй соёл энэ үх юм одоо хөгжинч үнэхээр гоё байгаа юм байна да. Наад. Маш сайхан санагдлаа. Үрээр өнөр үрээгээр баян энэ айл бэлчээр хол урт хөлийн мал тэмээн сүргэн хариулж говь нутгаан дүүргэж байна. Хүйтэн халуунд худаг сахиж хүний өрийн мал усалдаг говь нутгийн нинжин сэтгэлт малчны хотноос гарч сумын төвийг зорилоо. 30 ус суман дэрвэл өнгө төрхөн засч орчин цагийн хев шинж оржээ. Орон нутагт амьдарч буй иргэдийн тав тухыг бүрдүүлэх замаар сумдын хүн амийг өсгөх төвлөрлийг сааруулах төр засгийн бодлого алс буйд нутагт хэрхэн хэрэгжиж буйг тодрууллаа. Сум орон нутагт бол одоо хүн ам 10% өсгөх талаар бол сум орон нутгад бодлого оролцох ажиллах хэрэгтэй гэсэн чиглэл үүрэгтэй байгаа. Аа манай сумын хувьд бол одоо уулуурхаа янз бүрийн байхгүй зөвхөн мал аж ахуйн салбараар хөгждөг сум. Тэгэхээр бол одоо орон нутгад хүн байна, хүн байж байгаа хөгжил байна. Тэгэхээр хүнээ яа татах уу? Аа хүн ирсэн иргэдээ одоо яаж ажил амьдралыг зохицуулах, ая тухтай байх уу талаар л арга хэмжээ авч одоо хүчин сумд бол улсын цэцэн үр оролтоор 15 хүний ортой эрүүлмэндийн төв мөн энэ чи одоо хоёр байр ингээд аймаг орон нутгийн төсөөр баригдахаар төлөвлөгдөж байгаа.
Одоо мөн дээрэс нь одоо манай сум өөрөө болцоонд одоо бас төр албаачдыг амьдрах орчин суух ая тухта байдлыг анх зөвөө бас байр савыг бэлдэх ийм төлөвлөгөөтэй явж байгаа. Цэвэр дулааны шугам бол энэ жил 1 км 10 метрийг тавьсан байгаа. Одоо энэ дулаанад цаг сайхан болохоор холбоод ард иргэд байшин амьдрдэг айлууд одоо дулаан цэвэрсэн нөхцөлийг бүрдүүлнэ. За дулаан нь бол өгөн цэвэр нь бол одоо 24 онд орхоор төлөвлөгдөж одоо зург төсөн хийгдэж байгаа. Хоёр дахь хэм бол одоо орон нутгад байгаа залуучууд бас яаж амьдрах үгэн дэмжих ажлын байртай байх уу? Орчны яаж үүдвэрхэгэд олон төрлийн асуудал тулгарна л да. Зөвхөн одоо хөдөө Улаанбаатараас оршин сууж байгаа залуу бод төсөн хүч наа татгаас гадна орон нутгад байгаа залуучуудаа яах вэ гэдэг асуудал тулгарч байгаа. Монгол Улсын засгийн газрын урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичиг Алсын хараа 2050-д орон нутгийн хүн амыг эдийн засаг амьдрах орчинтой нь уялдуулан ойрын хугацаанд 10% өсгөх зорилт тавьсан. Харин энхүү сайн ажлыг хэрэгжүүлэх санхүү төсөв орон нутагт албажаагүй цагаан цаасан дээр байсан хэвээр. Засгийн газрын энэ баримтлаж байгаа бодлого бол зөв, би бол энэнийг дэмждэг. За хамгийн гол нь одоохондоо бол одоо сум орон нутагт яг одоо бодитоор өгсөн төсөв хөрөнгө одоо байхгүй байна. Гэхдээ бид одоо өөрсднийхөө нөөц боломжинд одоо тулгуурлаад ажиллаж байгаа. Улаанбаатар хотоос юм уу бусад одоо хот суурин газраас хөдөө орон нутагт хүмүүс одоо залуучууд ирж ажилд амьдрах нэг хэсэг одоо хүнд байсан. За шинээр манай сум залуус гээд нэртэй хороол байгуулсан. За тэрэндээ одоо залуу төрийн албан агшид одоо нэгдсэн байдлаар одоо хашаа барьж өгөө. Тэр хашааг нь одоо уурчлага одоо сая төгрөг өгөөд үлдэгдэл мөнгө нь одоо 3 жилийн хугацаанд хүүгүү төлдөг байдлаар ингээд ажиллаад явж байна. Мөн одоо өнгөрсөн жилээс аймгийн хөрөнгө оруулалтаар төрийн албан агшийн одоо байрыг барьсан. А тэнд одоо төрийн албан агшид мань ипотекийн одоо хямд нөхцөлтэй зээлээр Улаанбаатар хотод одоо амьдарч байгаа юм шиг догт тухтай тийм одоо орон байраар хангагдах ийм боломжийн одоо бас хангаа явж байна. Манай аймагч дэмжсэн Дэлгэрхан сумын одоо иргэд одоо хамтарч одоо ажилласны үр дүнд барилга хот байгуулалтын яамаас би 4 тэрбумын төргийн инженерийн шугам шүлжээний ажил хийхээр одоо бас хийгээд эхэлсэн байна. За энэ жил одоо цэвэрлэх байгууламжийн хийгээд төсвийн газруудаа мөн одоо энэ сумын төв дотор байгаа айлуудаа холбох ийм одоо чиглэлийг байд ажиллаж байна. 2017 оноос хойш нийт одоо сумынхаа сум орон нутгатай амьдарч байгаа иргэдийнхаа амьдрах орчин сайжруулах мөн одоо ажлын байр нэмэгдүүлэх талаар одоо олон ажлуудыг хийж байна. Нийтдээ бид нэр 11 орчим тэрбум төгрөний ажлыг энэ онод одоо хийж гүйцэтгсэн байна. Төв аймгийн Дэлгэр хаан сумл гэхэд иргэдийн ажлын байр жижиг дунд үйлдвэрийг боожуулах зорилгоор засаг захиргааны хуучин байруудаан засварлжээ. Энэ мэт байгаа юма тордох сэтгэлгээнээс төсөв химнэж ажлын байр нэмэх боломж байна. Манай улсын сумдын 60 гаруй хувь нь зөвхөн бэлчээрийн мал аж ахуй дээр тогтож байна. Уул уурхай, зам тээвэр, худалдаа үйлчилгээний томоохон зах зээлгүй сумдын хувьд хүн ам нь жил ирэх тусам цөөрсөөр байгаа юм. Харин орон нутгийн онцлогийг харгалзсан малын түүхий эдийн үйлдвэрлэл түүнээс гарах нэмүү өртөг шингэсэн бүтээгдэхүүн хөгжүүлэх боломж байна. Өр хангай аймгийн Баян Өндөр суманд малаа маллахын зэрэгцээ гар урлалын бүтээгдэхүүн үйлдвэрлэж буй Мөнх Дэлгэрийн Эн биш химэх залуугийн ажил үйлстэй танилцсан юм. Модон болон ям арсан эдлэлээр л төлхөө юм яг гэдэг нь үү? Аа тийм, ер нь малын харьц хэрэглэлийн гэж байгаа юм. За, гэрийн энэ бүх тавилгуудыг одоо хийлээ гэж сонслоо. Тэр хугацаа оруу залуу гэр бүл байна тийм ээ. Нөгөө за энэ чинь болохоор 2016 оны үл сар гарын хугацаатай л хийсэн. Малын хаан зай завсраар малаа харах үедээ хараал завсар цагаараа хийгээл үндэгч л хийсэн. Тэгээ би ч нөгөө өөрөө Улаанбаатар хот нөгөө барилгын политехник коллежид барилгын мужаа модон эдлийн мужааны ангид сурч байсан болохоор өөрөө нөгөө тавилгын үйлдвэр тус хотод нэг хэсэг хугацаанд ажиллаж байсан болохоор өөрөө яаж хийх учир юуг нь олцсон байс учраас гэдэг үү. Жишээ нь одоо миний гар дээр энэ дурангийн гэр байна. Тэгээ эдгээрийг хийхэд бас нэлээд одоо уур хийц ордог болтой байна. Тэгээ энэ тухайгаа. За энэ болохоор яг нөгөө өхрийн арьсаар л хийж байгаа юм. Нэг болон хоёр нүдний дурангийн одоо ийм
нурууны бүс одоо энийг дээлэн дээр бүсэж болох боломжтой юм бүс энэ юмнуудыг бол хийж байгаа. Эднэрг бол захиалгын дагуу бол хүмүүс захиалаад том жижигээр нь хэмжээг нь авал юм хийж гэдэг. Тийм байна те энэ хоёр нүднийх нь энэ нэг нүдний дуран юм ингээд бүргөвчтэйгээ цэвэр арьсан. Батбүх үз. Батбүх одоо энэ чинь миний энэ өөрийн хэрглэж байгаа энэ дурангийн утга гэхэд одоо энэ 5-6 жил болж байгаа дуран л байна. Уртай сайхан ирдэм байна. За энд ийм сайхан бүс байна. Ингээд нурууны бүрний даруулга мегаарч зүүлж болохоор юм давхар энэ ардлын юм давхар ширмний юм гэсэн. Таны наа зүүцсэн байгаа чинь. За энэ миний зүүцсэн байгаа болохоор энэ одоо мөрөвч ингээд нэг талдаа утсан хий чи нэг талдаа юм бичиг өрөмтэй хийчдэг юм. Ингээд дээлэн дээр ингээд дээлний дотор өсөлтсөн болдог. Нөгөө өртөө юм хийгээд ингээд машин циклтэй байхаар хаягдчих гад өгдөг. За энд ингээд хийгээд зүүчих нь бол хаяг гэсэн асуудал байна. Орон нутагт иймэрхүү хэлбэрээр одоо арьс нэхий ашиглах юм бол түүхийн үнэнд хэрэгтэй нөлөөтэй юм да тийм ээ. Хоньны арьс үнгүй вэ? Одоо тэр бүгдийг ингээд тодорхой хэмжээний өртөг шингээгээд боловсруулаад юм хийх юм бол ингээд малын арьс шир одоо үнгүй зүйл биш юма гэдгийг л харж болох юм. Боловсруулж бэлдсэн энэ сур сум бүтээгдэхүүн байна шүү дээ. Энэ болохоор яг илдээд тослоод ингээд бэлэн болгоцсон 12 алттай сур байна. Нэг өкрийн арьснаас бол нэг 2-3 татлаг гарч байна. Жижигтэх өкөр бол нэг 12 алттай, нэг 10 алттай 2 татлаг. Бүдүүн том гун монууд нь 3 татлаг батлаг гарч байна. За энд бас нэг бүтээгдэхүүн анхаарал татаад байгаа тийм ээ. Ингээд ямааны арьсаар хийсэн дах гэхүү хөрөм хөрөм энэ бол богино хөрөм баг. Ямаа чинь намарчаал 10 11 сараас эхлээл ямааны чи арьс нэг арийн хүнд ордог. Энэ бол нэг 9 8 9 сарын арьс. 9 сарын арьс. Тэгэхээр ингээд хичнээн дулаахан байх уу тийм ээ? Төдөө гадааны улсуудад малчдаг. Одоо ганц хэрэгтэй юм энэ шүү дээ тийм. Мал ахуйгаан эрхлэхийн хажуугаар давхар ашиг олж орон нутагтаа амьдарч буй залуу гэр бүлийн төлөөлөл энэ бишийн хувьд үйлдвэрийн болон бага аврын тоног төхөөрөмжтэй болчих бол бүтэемж чанар нэмэгдэнэ гэдгийг хэлж байсан юм. Энэ мэт импортын барааг орлох олон хэрэгцээ зүйлс малчны өрхийн үйлдвэрлэлээс гарч байна. За олон сайхан хөвхөр хийсэн байна. Ер нь зах зээлд орлуулж гинөө. Энд энэ цахаалга орж ирэлт ер нь орлуулж гинөө. Одоо энэ хинти сүхбаатар тэгэл хинти наадлын сумдуудаас цахаалга орж ирж байна. Одоо энэ төв аймгийн сумдуудаас, Нарангийн сумдуудаас ирж байна. Өрийг ямар онцлогтой хийх вэ? Ямар хуу одоо технологи арга ажиллагаа орох вэ? За хөхүүрээ бол тэгэл арьсныхаа үсийг наваал. За тэгэл эсгэж ойол. Тэгэл өрөндөг бол ер нь хатаач та. Тэгэл арга ингээ бол дэвтэж гагсааг нь гаргаж ирэл тэгэл арга хийдэг. Нэг өхрийн ширэл орох уу? За ер нь нэг өхрийн ширэл хийж байгаа. Тэг ингээд за өксиг нь урдталтаа гараад ардлын хүзүү өксиг нь ингээл харанда айдтал ингээл таарч. Одоо энэ жишээ нь одоо багтаамж хэдэн литр орж байна? 60-70 орчих баг. Энэ бүр бол энэ хоёр бол шинээр хийсэн хөхөрүүд баг. Энэ хөхөр болох та зэрэг одоо 1990 онд манай аав хийжсэн. Одоо 30 гаруй жил хэрэглээд орж байгаа. Одоо ингээд жил болгол арга хийдэг юм. Энэ бол нэг 120 литр ордог. Ер нь бол нэг эдлэгээ талаас арай батвах бах талаас нь л хийж байгаа. Сүлжмэл янз бүрийн юм бол хин тэрнээс нөгөө эдлэгээ бас нөгөө жоохон яг дан сурын үгээ гүйцэхгүй учраас ер нь дан сурын талаас юм сүлжмэл мэдлэг талаас их хийдэг юм. Өв гөхүргээд Баяндар сум муралдаан зарлж байгаа. Тэр нь одоо айл өрөх болгон гөхүрээ хийгээд одоо чинь одоо ихний 3 байр шалруулна. Шагналын сам бас мунтахгүй 10 сая төгрөнд багтаага зарлж байгаа. Айл өрөх нь 1 2 3 дугаар байртай. А энд хамгийн олон гөхүр хийсэн бас багийн шалгуулах багаараа одоо шинэ нэгдүгээр баг гэхэд 50 гөхүр 50 айл хийсэн байвал ч юм уу тийм ээ хамгийн олон гөхүр хийснээр ингэ шалгуулж ийм уралдаан зарлж байгаа. Тэгээд манай сумынхан бас гөхүрээ одоо сур идэлээ сайн хийдгээ тэгээд энэ үрээд манай энэ үшгэ залуу маань олон олон гөхүрийг хийж бас сур идэлийг хийж гэн бас санаачлагтай сайн ажиллаж байгаа манай сумын бас шилдэг залуу малчтын нэг байгаа маа. Төл малын дуу, гол ус хөгжимдсэн өрн дулаан, хуртай салхитай, хаврын дунд сар хөдөө нутагт үргэлжилсээр.
Төв аймгийн Эрдэнэ Санд сумын нутаг Толтын бэлчрийн баруун хойд ам Цүүглийн гол төрлөг нэмжээ. Уулын хавар гэдэг хээрийн амтан ичээнээсээ гарч хэвгий газрын цас ханзраад ийм л байдаг. Цүүглийн аманд Содном Цэрэнгийн Эрдэн Дэмбэрл гэж албаны нэр нь малчин боловч ажил үйлс нь байгаль хамгаалагч болчихсон хөл хөөртэй айлынх хавар жандаа суу. Эдний гадуур мал ахвыгаас гадна хүнтэй ижил дасал болсон хөөрхий амтд гүйж явах. Эрдэн Дэмбэрл малчин одоо амьтанд нэлээд хайртай. Амьтдыг бас одоо гаршуулах, өсгөх, воожуулах, байгальд нэргүүлж тавих. Энэ тал дээр их одоо үүрэгтэй нутгсандаа ажиллаж амьдарч байгаа хүн юм аа да. Аа тий, ер нь амьтанд хайртай. Ер нь төрөлхөө амьт өсгдөг тийм хүн байгаа юм. Энэ туулаа ямар учиртай одоо ингэ танай хотод малтай ишиг ургахтай адилхан ингэ явж идэг вүлээ? Энэ одоо тижимэл туулаа. Авсарж энэ төрүүлээд хөдөөгөө амьдрал тасарж байгаа. Энд ингэ хөдөө энэ орон нутагт байлах тийм тул байна. Аа, байгальд нь тавих туулаа шүү дээ. Бушуу туулаа баривндаа бастаа гэдэг одоо туулааны борив тэний дүгм гэлээ. Гэрийн туулааных. Гэрийн туулаа тижимэл туулаа бол боривын тэний дүгүнийх. Дулаан байранд байдаг. Тэнийг ингэж өсгөж өгдөө нааш нь авчирж ингэж төлөвлүүлээд тэр төв гасан төлөвийг нь хөдөө авчраад ингэж нүх ухаж оршуулад байлгуулад нүх ухаа тэгээ байл хийгээд тэгээ өвөл гадаа үлжүүл. Тэгээ чинь одоо гадааны баруун тэний цэг хөдөө нэмэл зогцсон үлийн зогт. Шүний идэжтэй юм. Шүнийгээ бэлчиж чи нэгэ өргсөн ингэ явахаар тэр уур дараа ингэ явахаар нохой дагаа байх ингэ. Шүн. Тэгээл өөр ингэ ирэл ирдчихэ. Манай нохойнууд бол өөр ингэ хамгаалаад хамгаална тий. Тэгдэг юм. Хон удахгүй байгаль хизээ тавих уу? Одоо ер нь ингээл нүхтэй эндээ орох юм. Тэгээ наач одоо 8 сарх төлөлөөд үржээл ингээл байгаад энэ даа ингээл хөдөө амтан болно. Энэ их мал ахвын хажуугаар энэ туулаа тижээмэл амтд танд бас одоо цаг нарт их тэртэ гэдэг юм уу? Бэрхшээлтэй юм байх уу? Байхгүй ер нь. Гоё шүү дээ энэ чинь тижээхэд. Энэ тэгэл ингээл цугал ингээл хийгдвэл гоё л байгаа дээ хөдлөөл ингээл. За өөр одоо ямар амт тавина? Та бол одоо 5 хөшүүн малыг бараг л 10 хөшүүн болгож байгаа юм. Өөрчлөлт дахиад хийж үзлээ. Галууд хийж үзлээ. Ер нь л баг заганд хийжээсээ хийж. Дахиад хийгээд нэг валарсан сураг байна уу? Тий. Тий, дахир соёот гэдгээс ирлий юуны зэрлэгтэй холилдсан тийм гахаа гэдгийг авсарч өгөөд. Тэгээ авсраад хийж тэр уул сайхан гэдэг дөрвөн хаа яваад байдаг гэж. Өвөл ингээд зум чи ингээд энд дээдхэр явна. Нам болохоор эргэж ирээд. Тэгээ нэг гэр өнөө чи сүртгээ тэгээд тижээл удаан байгаа да яриа тэгээд. Тэгээ барах. Энэ жилэс дахиатай болно одоо авахгүй л байгаа дахиад галуу. Дахиад заваа энэ малын хай угаар ингээд. Ноос долоор яавал тэгэл авчин да. Аваад бас тэгэл цуг ингээл туулаад байгаа тийжээ. Бэртэж гимтсэн хавханд орсон амьтдыг тэрэл сулалж эмнэж идгээж эргээд байгальд нь тавих. Үртэй амьтны өдөөс гох дарах нь бүхэл өхөөрдөж дурандаад тоолж бүртгэж байдаг тэрэр энэ хавийнхан амьтдыг андахгүй мэднэ. Манай энд байдаггүй шилүүс, нохой зээх зэрэг амтд ойрын жилүүдэд ирэх боллоо гэхээс нь үзвэл баргийн байгаль хамгаалагчид байхгүй мэдээсэлт түүнд байх ажээ. Таргыг нутагшуулах их учиртай юм гэлээ. Арын тарга нь ардаа, өврийн тарга нь одоо өвөртөө ингэж нутагших маш олон нарийн ширийн юм байдаг бол тамаа. Анх нутагшуулахд хэцүү байв уу одоо бас хэдэн тоо толгойд ер нь хэдэд төрж байна. Гоо сайхан нутагших юм байна. Таргач ер нь анх тарвыг 17 онд тэр полт гэдэг манай нэг ах мөрөн гэдэг хүн авчирч гисэн. Тэгээ энэ нутагт манай энэ нутаг их тарвтай байсан бол тэгээ бүгд дуусаад тарга байдгүй. Яг нь 100-100-аар дуусал та 2000 оны. Тэгээ зэргээр дуусаа ерөөс тарга байдгүй. Тэгээд тарвжуулыг гэж санал өгсөн чинь тарга авчирч гисэн. 19 дараа авчирч өгөөд тэгээ нөгөөтг нь үрж одоо 500 гарна л байна. Тэгээ энэ толтын ам, цүүглийн ам ингээ алаг ингээ дамжаа. Занх авцраад нүх ухаад тэгээд тойр бол пор татаад тэгээд хэсэг хэсгээр ингэ тавьсан байхгүй юм ингэрдээ. Тэгээд тавьсан 3 хоноод ерөөсөө тэрийг торыг тоохгүй өөртөө гэж яваад нүхнүх ухаар дэлийвч гэнт юм билээ. Бас одоо хөрөнгө мөнгө орно шүү дээ. Орно орлогоо яхаа. Өөрөө ингэ их бүсүрээр хийсэн үү? Тий, тэгсэн. Тий, 12 сая төгрөгөөр орж ирсэн амтдад эднэр.
тарваг гэдэг үр үндэс, гэр бүлсэг амтан. Түүний ажигласнаар эцэг тарваг үржилийн насны залуу бүрх хотлонуудаан тусад нь гаргаж нөхөн оромж зэргийг бэлддэг гэх нэн сонирхолтой яриач өрнсөн юм а. Тарваг ерөндөө их сонио бас хүндрэх амьдралтай. Тэгээ одоо нэг хоёр таргуудаар нэг 3-4 мөндөл байхад хоёрыг амьдруулах гэж ингээд өөрөө давхиж зүрвэл хоёр нь яваад очио нөхөө ухаад тэгээ ээлж нэг нь гадаа зогсоод нэг нь ухаал ээлж нэг ухаад гэдэг. Тэгж байгаа нэг нь давхиж өчгөн нөхөө унгуудлаа. Очоод хоёрыг болгоод дагуулад ингээд давхиад ирчих. Тэгээ нөгөө даврагч нь дөрв болно ш, дөрөв даврагч хоёрыг орхиод яваад өгч байгаа хөөхгүй. Тэгээ тэр ч одоо нөгөө хоёр нь тэндээ байрчаа. Тэгээ одоо юугаад тусдна гаргаж байна. Гэр бүлж одоо хүн шиг. Тэгээд одоо энэ сайхан байгаль дэлхийдээ ээлтэй энэ ажил хийнэ гэдэг боё юм даа. Яа боё юм боё, сайхан боё. Энд чинь тэгэл үр хөөхт чинь тэндээ үлдэн ш, тэнд чинь. Ангайд хийдэгээ таруу гашгара явж байгаа нь бас нэг сайхан амт ш үт юм чинь. Манай чи боогүй гөрөөсвээ тий сайхан хангаагай. Энэ насараад энд нутгал одоо миний аав ээжийн нутаг энэ үлдэн дээр ингээд байж байна. Одоо тэгээ юм камер баймар зоохгүй л ингээд л. Тарамга ингээд дуу танга ин юм хараад ингээд байж байгаа хэрэг. Иймэрхүү юм хийгээд сууч. Тарга их одоо бэлчдэг, тарга их байгаа газрууд дээр хараа хяналт тавих тийм ээ. Камер одоо өөрсдийнхөө хөрөнгө мөнгөөр гээд камер аваад байршуулчих юм байна. Тий. Хэдэн цаг тавих чинь? За одоогоор эхлээд бол нэг цаг тавина. Тэгээд нэг хэдэн хоногийн дараа ер нь нэг 2-3 камер авчихтай гэж бодож байна. Ер нь аавынхаа бас энэ мал маллахын хажуугаар энэ байгаль хамгаалдаг ажилд нь хэр тусалдаг юм? Тусна тусна би ч өөрөө ч их сонирхолтой байдаг. Энд чинь өөрөө ч яг энэ чинь төрчихсөн болохоор ер нь чинь хэл шингэх болох туу гэж боддоо шүү дээ. Яаж настаа үн шиг ярьж байна. Хөшиг хүмүүс шинийг одоо мөн яриад яг гоо тест. Өөгөөсөө тэгээд энэ нутагтаа л байя гэж боддоо шүү дээ. За энэ том аманд тавьчих юм байна тий. За. За тэгвэл ингээд бууцгаая да. Энд чээ тавьдаг нь ара харуултаа хааш хаашаа юмасаа харна. Энэ таргундаа л зөрүүлж тавьчихлаа юм л та. Тэгээ шүн өрөөдөө хямцдаг. Шүндөө бол 1 км гэж ярьсан. Тэгээ өдөртөө бол харагдах бараа багцаатай юм байна. Тэгэхээр зүн яг хуу зундаа бол нэг тарга зурмаал гэж тавьж байгаа. Өвөлтөө бол малч юмс ч мал харж штэ. Утснаас харж байгаа юм чинь. Энийг ямар ч ус эхлээд энийг тавиад яаж байгаа нэг 2-3-ыг тавиадаал гэж бодож байгаа юм да. Меморын дээр бичнэ. Тэгээд дээрэс нь утснаас хянана. Утснаас нь бол хэдэн ч юм харж болно. Тэр Ахянцгаа хүн өөрөө сүлжээтэй багтлан галттай. Эрдэн Дэмбэрл хэмээх ийм нэг байгаль дээлтэй амтнд элэгтэй цөлх хүмүн бидний нэвтрүүлэгт сонь сайхан үүсэн задлаа. Адуу мал нь 10 буудаа мэт өсч ан амтд нь амглан тайван байг. Аг тавьжсэн нөхрүүд нь юм. Одоо ингээд хийдгэжтэй ингээд тойруулаад тор татаад ингээд бүгд тойруулж ингээд тор татаад тэгээ тавьжсэн нөхөө гай. Тэгээ энэ дээр нэг энд нь бас тарга байна одоо тэгээ зарим нь ингээд ийш тийшээ яваад гэсэн юм л байна да. Гарцсан байна. Тий. Дөрөв бай. Хоёр байна. Одоо хэд хөөцөл нь төө. Тий. Одоо зинхэнэ хөөцөл чинь төө. Тэр доош бай. Тэр застаг наад тэр мөргүүд ирвэ. Тэр яг тэр наад мөргүүд. Нэвтрүүлгийн уран бүтээлчид бид Өвөрхангай аймгийн Говийн бүс, Тэмэн сүргийн орон 30 ус, Гурван аймгийн Зааг Вэлчээрт орших Тал Хээрийн Баян Өндөр сум, Төв аймгийн Дэлгэр хаан Эрдэнэ Сант сумдын хөдөлмөрч зон олонтой уулзлаа. 100 жилийн түүхтэй засаг захиргааны анхан шатны нэгжүүд бүрэлдэж буй энэ цаг үед хөдөөг хөгжүүлэх, сумдыг шинтгэх шаардлага зүй ёсоор гарч байна.